Усан дээр хөвөх хүн тайван дөлгөөн үзэсгэлэнтэй харагддагч түүний хөл усан дор зогсолтгүй хөдөлмөрлсөөр байдаг. Үүнийг хунгийн эффект гэж нэрэддэг. Бүсгүй та хүсэл мөрөөдлийнхөө төлөө тууштай хичээсээр байна уу? Гэрүүлэр радиотай хамтдаа байдаг эрхэм сонсогч танд шинэ өдрийн мэнд хүргэе. Мигмар гарагт бид гэрэлтэн эмэгтэйчүүдийн хөтөлбөрөөр хунгийн эффект хийсгээр бас эрхэм зочин бүсгүйчүүдэд урьж оролцуулдаг байгаа. Тэгээд гэрбүлэр радиогийн 2 дугаар студид зөвлөж байсаа найруулагч Мизу. За өнөөдрийн маань зочноор Спек Материал Савцат компани үүсгэн байгуулагч Хиймч Ирчил Саран маань хүрэлцэн ирсэн. Ингээд өдрийн мэнд хүргэе. За өдрийн мэнд хүргэе. Урьж оролцуулна баярлалаа. За маш их баярлалаа. Тэгээ залуухан бүсгүй байгаа. Тэгтээ маш одоо чухал зүйлийг Монгол улстай одоо хийж эхлүүлсэн тийм ээ. Монгол улстай бас одоо нэвтрүүлж байгаа тийм бүсгүй байна. Тэгэхээр өөрийнхөө эхлээд бас яг гэрэлтэн гэр бүлийн радиогийн маань нэмэгтэйчүүд хөтөлбөрийн одоо сонсогч танилцуулаад, дэлгэрэнгүй танилцуулаад хоёулаа цааш ярилцаад явъя. За сайн байна уу? Намайг Ирчил Саран гэдэг. Би 26 настай. За Спек Материал компани үүсгэн байгуулагч, хиймж мэрэгчлээ. За одоо яг манай компани бол ер нь дахин боловсруулах чиглэлээр илүү төлхүүл ажиллагаа явуулж байна. Энэ нь болохоор бид нэр хуучин хувцас, аргал, тэгээд хаягдл цаасыг дахин боловсруулад түүнээсээ цаас хийдэг. За тэгээд хийсэн цаасаараа бол нэрийн хуудас шашуу болоод бусад хөвлөлийн үйлчилгээнүүдийг үзүүлж байгаа. Маш сонирхолтой зүйл. Одоо бид хэд ч одоо энэ тэнд болж байгаа зүйлийг мэдэж авах нэг давуу талтай нь сайхан байна. Одоо сошиал хөгжцсөн тий. Хаана юу хин хийж байгааг өмнө нь ол одоо ирч хайж иш нилээ их хэрэг хайгуул хийж олдог бол одоо бол сошиалаар хайж гал болох боломжтой болсон байна. Тэгэд яг Ирчин Сарангийнхаа энэ үүсгэн байгуулсан байгууллагыг хараад мэдээллийг нь үзээд хөөх Монголд ийм зүйл одоо бий болгоод ингээд эхэлсэн байна штэ. Ямар гоё юм бэ те. Эхэлсэн хүн нь бүр хамгийн гайхалтай залуухан бүсгүй байна штэ гэж хараад тэгээ урих одоо хөтөлбөртөө одоо урьсан байгаад байгаа. Тэгээд хамгийн гол нь тэр одоо Spec Materials гээд үүсгэн байгуулсан компанийх нь пэйж хоцроо орохоор таны гаргасан сэтгэл байгальд бүхэлдээ шингэнэ гэсэн юм урайтайгаар явж байгаа. Тэгээ түрүүнд ингээд товчхон хэллээ л дээ. Аргал одоо хуучин хувцас, тэгээд одоо нөө хуучин цаасыг дахин боловсруулад цаас үйлдвэрлэдэгэ гэж тий. Тэгэд энэ бол одоо маш сонин технологи байгаад байгаа байхгүй юу? Анх одоо яагаад энийг хийх хүсэл сонирхол төрсэн бэ? Тэгээд Японд бол яг энэ мэрэгчлэрээ ингээд мэрэгжил дэвшүүлээд хүрээд ирсэн байлээ шүү дээ. Тийм би бакалавртаа Японы Токиог сурвалд суралцсан. Химийн твшилтэд молекулын хийм гэдэг програм сурсан. Тэгээд ер нь яг сурж байхдаа бол одоо ингээд байгаль цаг уурын өөрчлөлт болоод байгаль орчны одоо дулаарлын талаар аюух тийм сонирхож за энэ бол үнэхээр аюу там аюул юм байна гэдгийг бол мэдэрт одоо тухайн одоо сурж байхдаа тэрийг мэдэрсэн. Тэгээд тэрний талаар тэрийг одоо өөрчлөхийн тулд тэрийг бууруулахын тулд юу хийж чадах вэ гэж их боддог байсан. За тэгээд ер нь бол яг тэр байгальчны дулаар л одоо ингээд энэ орчны одоо манай бидний байгальчны мод жаа гол шалтгаан бол за хүний буруутай үйл ажиллагаа юм байна. За тэр дундаа бид нэр бол ингээд ямар нэгэн зүйлийг үйлдвэрлэхдээ дандаа ингээд байгальтай хор одоо нөлөөтэй тийм үр давартай үйлдвэрлэдэг. За жишээ нь гэхэд нэг цамцыг ингээд хийлээ гэхэд бараг 3-4000 литр усыг одоо зарцуулах жишээтэй. Дээрээс нь нэмээ дахиад 3000 литр одоо CO2 бүрийг нүүрсчлийн хийг ялгаруулах жишээтэй. Тэгэнгүүт зөвхөн цамцан дээр биш, ер нь бол бараг дэлхийн нийтээрээ юу ч үйлдвэрлэлсэн байсан их хэмжээний усыг хэрэглэж хэмжээний хорт бодисыг ингээд гаргаж байгаа одоогоор ч гэсэн дээ. За тэгээд бид нар ер нь бол цаашдаа ингээд дэлхийдээ одоо ээлтэй амьдар яа гэх юм бол ер нь бол аль болох ингээд нэг бол ингээд одоо хэрэгэлцэн юм а дахин боловсруулах эсвэл анханасаа хэрэглэхтэй үйлдвэрлэхтэй тэрийг маш байгаль дэлтэй технологиор үйлдвэрлэх хэрэгтэй байна гэж гэдгийг ойлгосон. Тэгээд олон улсад бол яг энэ чиглэлээр аягөх одоо судалгаа шинжилгээ бол сүүлийн үед явж байна. Одоо пластикийг те байгаль шингэдэг пластикийг үйлдвэрлэж байна. За ялангуяа ингээд далайн байцаа гэж ярьдээ шүү дээ. Сивидтэй жишээ нь пластик үйлдвэрлэж байна. Мөөгнөөс пластик юм үйлдвэрлэж байна гэдээ ер нь бол ингээд бүхэл хэрэгжилж байгаа бүтээгдэхүүнээ байгаль дэлтэй чиглэлээр үйлдвэрлэх одоо судалгаа яг одоогоор л хөгжөөд ер нь бол масс үйлдвэрлэл барин нэвтрээгүй явж байгаа. За тэгээд би ч гэсэн ер нь бол бас энэ чиглэлээр ажиллая гэж бодсон. За тэгээд Монголдөө ирээд хамгийн эхлээд аргалын цаас төслийг эхлүүлэхдээ болохоор ер нь бол манайх 90 сая малтай. За тэгээд бидний тооцоо хийгээд үтсэн чинь нэг хоногт одоо Монгол улсад 162 мянган тонн малын өвтөг бо цалгардаг байгаа хэрэг. Тэгсэн чинь энэ 162 мянган тонноосоо бид нэг жоохон хэсгийг нь бортоо болгож хэрэглээд үлдснийг нь ер нь бол ямарч одоо менежмент зохицуулалтгүйгээр байгальтай ингээд шууд хайдаг. Гэхдээ
ялангуяа эрчимцэн одоо мал аж ахуйгаас гарч байгаа энэ хөтөв буцаа шууд байгальд хайснаар маш хэмжээний нөгөө нүүрсчлийн хий хүлэмжийн хий ялгарлах хаяалтай байгаа. Тэгэхээр би энэ чиглэлээр бол бас ажиллая гэж бодсон. За тэгээд одоо энэ малын хөтөв буцаа хайхгуугаар ер нь л дахин ашиглах хэрэгтэй байна гэд эхлээд дараалын цас төслийг эхлүүлж гисэн. За тэгээд энэ төсөл маань ер нь амжилттай боллоо. Сүүлийн 4 жилийн хугацаанд бид нэр дөрөв төрлийн тэмцээнээс ер нь бол 60 сая төгрөгийн грантыг цуглуулж чадсан. За тэгээд өөрөө ер нь бол эхний ээлжинд жижиг цехийг тогтоолоод цехийг ер нь бол таних төхөөрөмж хөдөлтөж аваад жижиг цехийг тогтоолоод тэгээд аргалын цасан бүтээгдэхүүнийг одоо орол үйлдвэрлэж эхэлж байгаа. Тэгээд мөн үүний дараагаар бас яг энэ одоо байгаа өөрсөндөө байгаа дэд бүтцийг ашиглаад дахиад ямар хогийг боловсруулж болох вэ гэсэн чинь ер нь бол хувцас байсан. Мэдээж яхаа цаас хаягдл байгаа. Дээрэс нь ер нь бол хувцас нь бас яг цаасны түүхийд целлюлоз гэдэг бодис маань ордог. Ягаад гэвэл хөвөн даав гэдэг ургамлын гаралтай ялангуяа хувцуд байх юм бол тэгэхээр бид нэр бас яг Монгол улс одоо жишээ нь гэхэд нэг жилд бол 100 тэрбум одоо төгрөгийн хувцсыг импортлж оруулж ирээд за магадгүй нэгээс хоёр жил өмсөд энэ хувцснууд 99-ээс бараг дээш хувийн шууд хаягддаг гэсэн одоо судалгаа байгаа байхгүй. Тэгэнгүүт бас маш харамсалтай тоо хувцсыг үйлдвэрлэхэд бас л их л хэмжээний ус одоо байгалийн нөөцийг зарцуулчаад тэгээд ганцхан хүнтэй ганц хоёр жил өмсөд хайна гэдэг бол одоо аюу харамсалтай. Тийм болохоор бас яг энэ хувцсыг дахин боловсруулах чиглэлээр ажиллая гэж бодсон. Одоогоор бол манайд яг хувцас дахин боловсруулдаг чиглэлээр одоо тийм үйлдвэр бол байхгүй байна. Хувцсыг яг дахиж одоо тэрэвтэл зардаг мөн хуучин хувцсыг дахин сэргээж одоо нөхдөг ганц хоёр брэндүүд бол би мэднэ. Гэтэл бид нэр нь л аль аль нь маш одоо бага хэмжээгээр л хувцснуудыг аварч чадчих жоо. Тийм. Тэгээд ер нь цааштай ч гэсэн манай компани за магадгүй үйлдвэрүүдээс ялангуяа гарч байгаа одоо тэр одоо хог хаягдл гэж ярьдаг. Гэтэл яг миний биднэрийн нүдээр бол тэд нар бол түүхийд за тэгээд тэр түүхийдүүдийг байгаль дэлтэй аргаар дахин боловсруулж одоо өөр шинэ материал үүсгэх зорилготой ажиллаж байгаа. Баа өстө үнэхээр гайхалтай ажил байна тий. Хүн бараг төсөлж бодомгүй одоо аргалаас цаас үйлдвэрлэж гаргана. За тэгээд хуучин хувц тэр тусмаа одоо хөвөн даавуу материалтай одоо голцоо цайвар гэсэн тий. Тэгээд джинс за тэгээд хүн даавуу материалтай бүтээгдэхүүн гэдээ би бас нэлээд унхаж сонирхсан л да. Тэгээд ямар хувцуд байх боломжтой юм ер нь ямар ч хувцаа аваад өгчих юм байна гэл ингээл уншижсэн чинь яг тийм материалууд гэдэг хэрнэ бас ялгаатай байд юм байна. А гэхдээ ялтчгүй л одоо энэ нөгөө төргөн хувцсны үйлдвэрлэл гэж бүр ярьдаг болсон тий дэлхийд байна. Тий тэгээд маш одоо хурдан үйлдвэрлээд худалдаанд гарч идэг эргэлтэнд орж идэг хувцаад маш хурдан хог болж идэг тэгээд тэр хог нь бараг дэлхийг нөмөр хэмжээний гэж ярьдаг тий. Тэгэхээр энэ хувцыг ч гэсэн эргээд боловсруулж бид ашиглаж болох юм байна. Бүр тэр маш гайхалтай цаас болох юм байна болж болох юм байна гэж бодсон чинь л ядаад бид нарт тэгвэл модоо одоо хайрлах боломжтой болж байгаа юм биш гэдэг юм уу те цаад хэсгүүд энэ бодсон л да. За манай сонсогчид коммент хийсэн байна. Гоо сайхан өнчлөгч маань бид нэг хэсэг нь сайн цаг асууя хөөрхөн охин амжилт гэсэн байна. За их заяан хөөш маань хөсөглөө салбагдж байгаа. Амжилт гэд хөөрхөн зүрхтэй гараад алж байгаа эможи илэрсэн байна. Тий тэгээд ингээд бодохоор дөнгөж 26-ахан настай охин те гээд хамтраад ингээд бүр дөрүн одоо уралдаан тэмцээнд оролцож байгаа 60 сая төгрөг цуглуулад тэрүүгээрээ одоо юу гэдгийг өөр зүйл хийхээс илүүтэй яг энэ тоног төхөөрөмж техникийн сойрлуулаад жижигхэн үйлдвэрлэл эхлүүлээд тэгээ зөвхөн одоо аргалын цаас байсан бол цаашаа ингээд хоёр төрлөөр ингээд ашиглаж болохоор зүйлийг хийнэ гэдэг бол маш том одоо юм зориг байгаа даа л да. Тэгээ одоо энгийн одоо хүүхдүүдийн зориг гэдэг альваа зүйлийг хийж бүтээж болдсон байх гэдэг зүйлийг л хараад байна. Тэгэхээр ер нь яагаад одоо анх те за Японд сурж ирэнгүүтэл Монголд нэг энэ зүйлийг хийчихье гэдэг тэр зориг орсон бай. Хамтарч байгаа хүмүүсийн хандлага бас яриач. Ер нь бол би Японд 2000 Японоос төгсөөд 2020 оны сүүлээр ирээд тэгээ нийт жил гаруй хугацаанд ер нь хувийн компанид одоо ажилласан хоёр шиг хувийн компанид хамгийн ихний төсөл маань бас яг ийм байгаль дэлтэй технологийн тал дээр төсөллөсөн. Тэр төсөл маань болохоор одоо нойлынхаа усыг татсан усаа цэвэршүүлээд дахиад бочгоо руугаа тутгаад ингээд яг одоо нойлдо хэрэглэсэн усаа дахиад тэр нойлдо ингэж хэрэглэж болох үед тийм ингээд ийм нойлыг бид нэр бүтээжсэн. За тэр нойл нь бас яг ингээд одоо нарны эрчимчээр ачлах боломжтой, хөдөө ингээд бүр цоорлуулах боломжтой, ямар нэгэн дэд бүтц талбагдаагүйсэн гэсэндээ яг тэр одоо цоорлуулах боломжтой тийм нэлийн зүйл дээр ажиллаж байсан. Тэгээд харамсалтай нь тэр мань бол яг бас амжилт олоогүй ч гэсэндээ явж байгаад тэгээд яг тэр нэлийн зүйл дээр би нэг хөтөлбөр аппликейшн явуулсан. Тэр нь болгонгод олон улсын Young Change Makers гэдэг нүцэн үндэсний байгууллагаас гарах одоо
ивент тэгдэг. Тэгээд ийм одоо олон улсын одоо тийм энтерпренер лидерүүдийг шалгаруулад хөтөлбөрийн 6 сарын хөтөлбөр хамрагдуулсан тийм хөтөлбөрөөс. За тэгээд тэр хөтөлбөрийн хүрээнд бол аягүй олон тийм энтерпренер, сайентист болон тийм хүмүүстээс одоо лекц аваад одоо менторшип авч сурч гисэн. За тэгээд тэр хөтөлбөрийн хүрээнд бол 5 ширхэг эмэгтэй зүүн өмнөд Азийн одоо бас яг нэг 20-д настай тийм юм одоо стартап төлөвлөлөө явж байгаа хүмүүстэй хамт ингээд тэр хөтөлбөрт хамрагдаж гисэн. За тэнд бол ер нь Вьетнамаас оролцож ирсэн охин маань жишээ нь ингээд байгальтаа эргэж шингэж болตก одоо ариун цэврийн хэрэглэлийг жишээ нь хийж исэн баггүй. Жишээ нь одоо бидний хэрэглэж байгаа ариун цэврийн хэрэглэлүүд бол харамсалтай нь ихэнх нь 800 жилийн дараа одоо байгальтаа задардаг яг пластик тийм шимжтэй. Тэгэнгүүт тэр охин маань болохоор 2-6 жилийн дотор одоо байгальтаа бүрэн шингэх боломжтой. Тийм ингээд юм одоо юг эхлүүлжсэн ч гэдэм үү. За тэгээ бусад хөтөл төсөл эхлүүлжсэн. За бусад өөр нэг хиттаас оролцож исэн охин маань болохоор бас тийм одоо ингээд одоо жишээ нь бид нэр ингээд нэг сав хугаач хөтлөж авдаг шүү дээ. Тэгмүү тэрнийх нь 99% нь ус байдаг гинэ. Үлдсэн бараг 5-5% нь л ингээд яг тэр хэрэгтэй боцод нь байдаг. Тэгэнгүүт ингээд одоо зөвхөн тэр усыг ингээд одоо олон улсаас тээвэрлж дээ. Айгуул ингээд байгаад байгаа аахгүй. Тэгэнгүүт тэр охин болохоор тэр хэдэл ус одоо усыг ингээд тээвэрлэж яах юм бэ? 90% нь ус байгаа юм чинь зөвхөн тэр 5% нь тэр хатуу боцийг нь зүгээр заарад тэрийг нь хүмүүс ингээд гэртээ өөртөө ингээд найруулдаг байх гэдэг ч юм уу те. Тиймэрхүү бас айгуу олон улсын бас яг ийм одоо 20 хэдэн настай эмэгтэй хүмүүстэй хамт тийм програмд орж яхад би тэднээс илүү суралцаад урам аваад за тэгээд би ч гэсэн ингээд одоо ажилласаа гараад ер нь арлын цац цэлтэй яг бүрэн орё гэдэг тэр уран зоригийг бол тэндээс л авч ирсэн. Тэр дэлхийн тахна Монгол охтууд маань бүсгүүчүүд маань одоо яг байгаль дэлхийдээ их дэлхийдээ хүнд хамгийн одоо хэрэгтэй эко гэсэн зүйлсийг бас туршаад бивнээсээ суралцаад явсан гэдэг нь бас гоё ээ. Тэгээд болжин юм юм заа вав сурсан мэдсэн зүйл гэдэг ийм чухлаа амжилт төсөй их орондоо хэрэгтэй үйлдвэрлэл ааш баяр хүргэе гэсэн байна. За баярлаа. За тэгээд хамгийн сонирхолтой нь бас тэр нөгөө монголчуудын зүгээр л одоо юу гэдэг байгальтаа шингэчдэг нөгөө хий ялгаруулаад байдаг эсвэл цөөн хэсэг нь төлш олгож хэрэгэлдэх тий. Одоо ч нөгөө илүү залах болцсон юм удаа гэж хармаар аргалаа түүгээ түлхээсээ илүүтэй бэлэн мод бэлдээл төлчдөг тий. Хуучин бол нөгөө аргалаа түүгээ дараглаа ашигладаг модоо хайрладаг байсан бол тийм. А гэтэл одоо ингээд цаас үлдэрлээд эхлэхээр нөгөө талаасаа бодохоор юу гэдгийг хөдөөний малч чинь төлшгүй болчих юм шүү гэдэг тий. Тэгэхээр та ер нь хэдэн хувь орчмын яаж цаас үлдэрлж байна? Бид нэр одоогоор бол манай жижиг цех маныг хоногт 2 кг цаас үйлдвэрлэх хүчин чадалтай ба. Тэгэхээр 2 кг цаас үйлдвэрлэхийн тулд бид нэг 6 кг аргал ашиглаж байгаа. Тэгэнгүүт нөгөө талаас нь бодоод үзэхээр төрөө хэлэндээ хоногт бид нэр 162 мянган тонн бүх малын өтөг бууц ялгарч байгаа гэж. Тэгээд одоо хоногт ингээд 10 тонн цаас үйлдвэрлэх хүчин чадалтай. Одоо баг Монголын ингээд цаасны зах зээлийг хангах үед хэмжээний том үйлдвэр барьсан гэсэндээ бид нэр одоо нийт ялгарч байгаа малынхаа өтөг бууцын нэг ч хүрхгүй хувийг ер нь бол ингээд ашиглах байхгүй гэж байна гэж. Тэгэхээр ер нь бол тэрэн долоогт айлтгүй бид нэр хоорондоо болоод талдах ямар ч хэрэг байхгүй. Ягаад гэвэл цаанаасаа үнэхээр их ингээд бид нэр малтай учраас одоо малын өтөг бууц бол хангалттай хэмжээгээр бордогоо чийгээ цаасаа ч үйлдвэрлэж шатаахан шатаагаад тэгээд бас ер нь үлдэхээр хэмжээний ялгарч байгаа. Танаа пэч хайгаар ингээд яваад арах юм бол тэр цаасууд нь маш гоё харагдаад итгэл таарлаа. Тэр нөгөө эко гэдэг шиг тий. Тэгээд одоо хэрвээ ингээд байсан бол харуулахаар аа гэхдээ өчигдрийн бас гэрэлтмийнхаа мэдээлэл постыг оруулж байхдаа нөгөө цаасуудаа барьцсан зургийг оруулж байсан. Тэгэхээр хүмүүстээ бас санал болгоход тий. Юу гэдэг нэрийн хуудсны цаас. За тэгээд бүтээгдэхүүний шашиг. За тэгээд жижиг хөвлөл гэсэн тий. Аал өвс А4 хүртэл одоо хөвлөлүүд гээд ингээд цаас үйлдвэрлэж байгаа юм байлээ. Энэ талаараа бас гоё дэлгэрүүлж тайлбарлаж өгөөч. Өнөртгөн ямар байдгийг бусад одоо энийг яг хийдэг газруудынхаас ялгаа нь юу юм гээд. За хийдэг газруудынхаас ялгаа нь хэмээл мэдээж бид нэр яг 100% ингээд түүхийд Монголоос аваад за тэгээд түүгээрээ баг хахас гараар хагас автоматар ингээд яг бүх цаасыг хуудас бүрийг ингээд гараараа хийж цаасаа үйлдвэрлэдэг. За тэгээд нэмэх нь илүү зузаан за дээрэс нь илүү батбөх гэж юу нэ хэлж байна. Ялангуяа хувцснаас хийсэн цаас бол яг хувцанд хэрэглэдэг тэр материал котнууд бол айгүй дээд алилах айгүй чанартай одоо материалууд байдаг байхгүй. Тэгэхээр хуучирсан гэсэндээ яг тэр материалыг хэрэглэнгүүд гарч ирж байгаа цаас маань бас илүү батбөх байдаг. Эдгээрт хоёрдогт тэгээд яг үнийн хувьд бол бид нэр бол яг зах зээлийн үнэтэй өрсөлдөхөөс байгаа. Одоогоор 100 ширхэг жишээ нь нэрөө заах юм бол нэг нь 500 төгрөг буюу 50 сая төгрөг гэсэн. За тэгээд
жишээ нь 1000-аас дээш ширхэг авах юм бол ер нь 1350 төгрөг болж буурдаг. Тэгээд илүү их хэмжээгээр авах тусам үнэ нь илүү буураад явна гэсэн үг тий. Тэгээд үнийн хувьд бол яг зах зээлтэй өрсөлдөхөд тэгээд илүү чанартай Монголдоо хийсэн. За тэгээд яг байгаль дэлтэй тийм одоо хувилбар байгаа. Жишээ нь бид нэр одоо хуцнаас бас цаас ихтэй зөвхөн усал ашигладаг. Өөр ямар нэгэн химийн бодис ч юм уу огт ашигладаггүй гэдгээрээ бас таатай. Одоо яг ингээд зүгээр хэрэг турлаж асуумаар байна л да. Монголд яг тэр одоо үйлдвэрийн бүтээгдэхүүний шашигч гэдэг юм уу тийм нэрийн хуудсыг одоо авж байгаа газрууд ямар ямар газрууд байна бас эн чинь эргэл юу гэдгийг тийм хамтдаа байгальтыг харилж байгаа хамтдаа байгаль хийдэг хөрөнгө оруулж байгаа л гэсэн үг шүү дээ. Тийм яг одоогоор бол бид нэр яг захиалга төрөө 7 оноос дүнгийн авч эхэлсэн. Тэгэхээр яг одоогоор бол ингээд яг одоо хамтарч эхлээд явж байгаа болохоор яг тийм урт хугацааны гэрээ хийсэн юм компани одоогоор байхгүй байна. Гэхдээ ер нь бол нэг удаагийн худалдаа авалтыг бол одоо компаниуд маань хийгээд эхэлж байгаа. Гэхдээ ер нь бол хөвчлэн хувцсны брэндүүд ч юм уу шашга дээр сонирхож байна. За тэгээд арс одоо арсаар цөмх хийдэг. Арсан эдэл хийдэг бас брэндүүдээс ер нь тавсан баа. Тэгэхээр яг Монголдо бас үйлдвэрлэл эрхэлж байгаа. Монголдо бас үндэсний брендийг үүсгэж байгаа компаниуд маань Spec Materials гэдэг авцад компанитай холбогдоод тийм ээ. Яг ингээд хамтарч ажиллах юм бол бас бие биенээ дэмжиж байгаа. Сайхан ажил болох нэ. Тэгээд бас нэг гоё ураа байсан л да. Хамтдаа эхлэхийн төлөө бодит үйлдэл хийцгээе гэдэг. Бид нар ингээд яриад байдаг тий лооцсон шиг ингээд ураалаад байдаг. Гэтэл яг ингээд бодит үйлдэл хийж байгаа нь хэр олон бэ гэдээ бодохоор бас магадгүй цөөн байж болох юм. Эсвэл магдгүй ингээд өөрсдөөгээ сурталчилдгөө ярьдгөө те уртхаа хийгээл би яг ингээд бодит үйлдэл хийж байгаа гэд явж байгаа хүмүүс байж болох юм. Яг энэ ажлыг эхлүүлэхэд ер нь хэр их одоо асуудал бэрхшээл байв тэрийг хэрхэн даван тулав. Ер нь хамгийн ялангуяа одоо хамгийн анх эхлэхэд бол аюул бэрхшээлтэй. Ялангуяа ингээд аргалаас цаас идэх технологи тэр хөгжүүлэхийн тулд надад ингээд жишээ нь лаборатори хэрэгтэй байсан те. Гэтэл хэрвээ би ямар нэгэн сургууль хариалагддаг бол хэрвээ би ямар нэгэн лабораторитой компанид одоо хариалагддаггүй бол яг тэр лаборатори ингээд одоо оолч хийнэ гэдэг бол хамгийн том даваа байсан. Тэгээд Монголдо одоо жишээ нь түрээсэл хэрэглэж болдог судалгааны тэнэлттэй лабораторич юм хэрэг байсан бол гадаад орнуудад бол байдаг. Гэтэ одоо Монгол байхгүй болохоор яг тэр одоо хамгийн хэцүүсэн нэгдүгээрт хоёрдугаарт болохоор яг цаасны тал дээр бол яг тийм зориултын тануу төхөөрөнд бас байхгүй. Тийм болохоор бид нэр одоо ямар нэгэн шинжилгээ хийх хэрэгтэй байлаа ч юм уу эсвэл цаасаа үйлдвэрлэх хэрэгтэй байлаа гэхэд дандаа одоо орлуулж хүнс заримдаа бүр хүнсний ингээд одоо таны төхөөрөмжөөр орлуулж тий ойролцоо функцтэй таны төхөөрөмжөөр орлуулж хийдэг хийсэн. За тэгээд гранта цоглуулсны дараа бол яг цаасны зориултын таны төхөөрөмж хөдөлж авсан гэсэндэ тэр маань бол агөө тийм баг одоо хэмжээгээр цаас боловсруулах чинь чадалтай л одоогоор л авсан байгаа. Тэгэхээр дэд бүтцийн тал дээр бол хамгийн том асуудал байсан. Гэтэ түүнийгээ бол даваад гарсан гэж харж байгаа тий. Тэгээ бусдаар бол тэгээд гайгүйтэй юу нэг хийгээд тахад болсон. Хийгээд тахад тийм л үү. Аа. Наа дуртай ажиллаа хийж яхад тэгээд өөртөө хийгээд тахад бүх юм хараа аянда болсон. Хийхсэн хүн дарга нь болтдог гэдэг шиг л тийм. Жижиг сажиг асуудал зөндөө гарсан. Гэтэл тэгээл шийдэл даваал гарч шийдэл явж байна. Аа. Тэгээд ер нь бол Монгол улсад альва бизнес эсвэл альва юм үйлдвэрлэл эхлүүлэхэд ер нь давдаг даваанууд гэж хүн болгоно л туулдаг юм шиг байгаа нэ тэ туулаад даваад гардаг харин давж гараад хийгээд эхлэхэд бол мэдээж амтыг нь мэдрэн тэ одоо ингээд жижигхэн үйлдвэрлэл байгаа өдөрт 2 кг цаас аргалтаас 2 кг цаас одоо хувцснаас гээд хэдэн кг гаргаж авах уу хуучин цааснаас гээд хэр гаргаж авах уу тэгээд яг одоо бас радио сонсож байгаа за тэгээд лайв стримтэй хамт байгаа хүмүүс маань цаасаа үгэй за хуучин хувцаа үгэй гэдэг юм бол ямар зөвлөмжийг хүргэх үү? Аа яг одоогоор бид нар бол за бараг сүү дараагийн 3-4 сар хэрэглэх хэмжээний түүхийд цаасаа бол цуглуулсан байгаа. Харамсалтай нь яг ер нь бол агиох цаас гардаг бил юм бэ лээ. Тэгээ бид нар нэг офсоос л очиод цаасыг авахуд бол бараг нэг тон цаас авч байгаа байхгүй. Тэгээ тэр маань бол дараагийн хэдэн сарын манай үйлдвэр жижигхэн болохоор дараагийн хэдэн сарын одоо түүхийд бол харамсалтай цуглуулчихсан байна. Тэгээд аюу олон хүмүүс хуцаа үгий гэж үнгүү үгий гэж бүр ялангуяа хэлдэг. Тэрэнд нь бол үнэхээр би баяртай байдаг. Гэхдээ одоо манай үйлдвэрлэл том ч байсан болоосаа энэ хүмүүсийн тэгээ бүх үгий гэж байгаа хуцнууд энэ авах юмсан гэж бодчих байдаг. Гэхдээ үнэхээр одоогоор бол боломжгүй байгаа. Тэгээд бид нэр яг хуцас хөдөлж авах эхлэхтэй. Одоо өөртөөхөө Facebook page дээрээ ер нь л цаар 50. Тэгэхээр та нар манд тэрийг хүлээж агаараа одоогоор бол арай авах боломж байгаа шүү. Гэхдээ бүгдэнд нь үнэхээр их баярлалаа.
Маш их баярлалаа. Тэгээд өнөөдөр бас яг хөтөлбөрт нь орж ирж хөтөлбөрт маань оролцож тийм ээ. Яг энэ их орондоо хэрэгтэй зүйлийг хийж байгаа. Хамгийн гол нь биднээс өөртөөс маань гардаг сэтгэлээр одоо бүтэж байгаа тэр зүйл. Тэр маань юу вэ гэхэрсэл бидний одоо хийж байгаа үйлдэл үг тийм ээ. Бүтээн байгуулж байгаа босгож байгаа зүйл байгаад байна. Тэгэхээр хунгийн эффект маань бас онцлогтой. Ягаад тэгэхээр хүн одоо юу гэх юм те нурын ирэг дээр маш үзэсгэлэнтэй гоё харагддаг сэлж явана. Гэхдээ тэр доор байгаа харагдахгүй байгаа хоёр хөлн дасралт хөдлөмөрлж идэгөө гэж те. Тэгэхээр бүсгүүчүүд маань ийм одоо мундаг хөдлөмөрч те. Одоо хин нэгэнд харуулъя гэхээсээ илүүтэй маш том зоригтойгоор ажиллаж байгаа нь одоо маш чухал гоё байна. Тэгээд эртний саранда ажилт нь одоо амжилт нь амжилт хүсье. Монголдо хийж байгаа энэ сайхан зүйл нь одоо өргөжин дэвжээд маш том үйлдвэр болоод те. Монгол өөрсдөө бас зөвхөн одоо жижиг хэмжээний цаас биш бараг цаасныхаа хэрэглэг одоо хангадаг тийм том үйлдвэртэй болно гэдэг тал итгэлтэй байна. За маш их баярлалаа. Тэгээд цөөхөн орми ярилцлага байла. Тэгээд үргэлжлүүлээд сонсогч таас мэдээллийг авах бол Facebook хаяга хилээд өгчөө те тэндээс аваарай. За манай Facebook хаяг бол Rebuy Spec Materials гэдэг юм аа. R тэгээд E-гээ болохоор дээрээ зарчигтай байдаг. Rebuy Spec Materials гэсэн байна те buy гэдэг аа. Тэгээд англиар бичих юм бол ороод бүх мэдээллийг авах боломжтой, хамтран ажиллах боломжтой байгаа шүү. За ажилт нь амжилт хүсье. За маш их баярлалаа. За тэгэхээр гэр бүлийн радио гэрэлтэн мэмэгтэйчүүдийн хөтөлбөр хонгийн эффект маань энэ түрээд өндөрлөж байна. А хэсэг хугацааны бас дуу хөгжмийг сонсоод манай сэтгүүлч Эчко сонирхолтой мэдээллийг хүргэн. А тэрний дараа бид тайлсгэрээ тантай уулзнаа. Усан дээр хөвөх хүн тайван дөлгөөн үзэсгэлэнтэй харагддагч түүний хөл усан дор зогсолтгүй хөдөлмөрлсөөр байдаг. Үүнийг хонгийн эффект гэж нэрийддэг. Бусгүй та хүсэл мөрөөдлийнхөө төлөө тууштай хичээсээр байна уу?